Сайн уу бүгдээрээ улаангийн шинэ видео нөтөй морил өнөөдөр болохоор миний өмнөх бичлэг 1 лайк хүрсэн байсан болохоор одоо бүгдээрээ нөгөө бэлгэнүүдэд задлана. Эхлээд би өмнөх нууц гэрээ үзүүлье. Би өмнө Кацагийн фэн байсан болохоор нууц гэрээ ингээ нэг өөрөөгөө Кацагийн фэн болгоод нөгөөрөг ингээ ятмаага. За одоо бүгдээрээ гарыг нөгөө ч унжчихээ. Би бас миний сайн найз хоёр жинхэнэ амьдрал дээр. За захлын мэдээж өглөө болгоно. Нар болгоод одоо эхлээд мэдээж миний эхлээд сайн найз минь сэрээд 0 руу шууд явна. Би бас шууд явна. Ингээ яваад энэ болохоор бүжгийн өрөө бас YouTube хийдэг өрөө болгоо гэж бодож байгаа. За мэдээж нүүрэ гараа угаана. За одоо энийг цэрий. За ингээ яваад ингээд явцгаая. Амар гой хөвтмсөн биш. Вау, гайхалтай. Мэдээж нэг давхар руу яваад цайгаа ухаанд би хувцас солиод ирэн. Нэг давхар руу ирчлээ. Нөгөө ачаа маань үүднээ байсаар л байгаа. Пиццанаас энэ өмнө нөгөө такос идсэн болохоор пицца идэ гэж бодож байгаа. Би болохоор такос идээгүй, юу ч идээгүй. Зүгээр өмнөхөөс өөр такос идэн. Тэгээд жоохон манай найз агаар үзээд шууд жахаар нь би ингээ хүрээд ирнэ. Манай найз хоол юм бэлдсэн. Үнэхээр гайхалтай. Ингээд за одоо бүгдээрээ болохоор дээд давхарлаа очиод YouTube-ийнхаа өрөө рүү явна. Ингээд YouTube-ийнхаа өрөө рүү яваад санал ширээ хий гэж бодож байгаа. Ямар ч тавиургүй зүгээр гэрэл тэгээд нэг радио гэмо нэрийг марцчлаа. Тим юм байгаа. Тэгээд ийшээ явж агаад энэ Монгол ирж ийн нөгөө ширээ сандлаа хийчлээ. Одоо бит хоёр ингээд бичлэг хийж байгаа юм шиг яаж байгаа шүү. За сайн уу бүгдээрээ. Одоо бүгдээрээ задлцгаая гэдэгхгүй. За. Одоо энэ амар их бэлэг байгаа. Нэг цүнхэн дотор. Тийм болохоор бүгдээрээ нэгээр нь задлаад явъя. Юу байгааг шууд ингээд 50 явъя. Ийм юм байна. Нэг гэрлийг энэ тавьчдсан билүү. Ишээ ингээд энэ цогны давтан дээр тавихт нь харъя. Тавихгүй байна. За. Тэгвэл өөр нөгөөтгийн бүгдийг ингээд доошо тавьчаа. Тэгвэл арай амар. Ширээндээ тавихаар арай өндөртөөд байна. Ингээд шаар гарч ирж байна. Шаараа гоё энэ хоёр дахь том өрөөндөө ингээд тавьчих. Хүрхэн алааргаж байна. Энэ бас дэлхийн юм байна. Надад бас таалагдж байгаа энэ дэлхийн хамгийн гоё юмнуудын нэг миний хувьд. Банана. Надад хоёр ширхэг хамгийн гоё юмнууд байгаа. Харин саяных болохоор нийтх нь болохоор энэ дэлхий. Энэ дэлхийг бас тавихдаггүй байна. Энийгээ бүр ард тавьчих. Хөөрхөн амрууш гарч ирж байна. Энэ дандаа тоглоомод байгаа юм чи энэ хамттан тавьчих. Шаараа энэ тавьчих юм билий. Шаараа энэ тавьбал арай бүжгийн өрөө гоё харагдана шүү дээ. Би одоо зүгээр бэлгээ дадлаж дуусах хүртэл би зүгээр харуулаад явчих. Би юу ч ярихгүй зүгээр энэ гэ авчих. Энэ болохоор би шинэ жилд хэрэглэнэ гэж би авсан байхгүй юу? Халлоуинаар авсан. Хулуу бас гоё. Яагаад авсаа тэгвэл хитгэн үйлдвэрээр хэлээ. Би зарим өндөртөө болохоор авсан. Яагаад авсан гэдгээ ингээд хитгэн үйлдвэрт оруулаад хэлээд өгье. Хурдан. Тэгэхгүй бол би шууд амар хурдан хөдлөмөр байна. Бичлэгийг хурдан дуусгах хэрэгтэй.
ингээд урт олгочвол хүмүүс үзэхгүй байх магадлал өндөр байдаг. Энэ бүх гэрлэнүүдээ ингээд ханандаа тавьчвал надад илүү гоё харагдах байгаа хгүй. Ингээд бид хоёрын YouTube хийдэг өөрөө болохоор бүх гэрлэнүүдээ ингээд тавиад арайч бүх гэрэл багтахгүй байна. Нэг талтай 3 гэрэл, нөгөө талдаа 3 гэрэл болвол яах вэ? Юусэн бодоод тахъя. Түрүүн би шийдчихлээ. Удахгүй шинэ жил болох гэж байгаа штэ. Надад шинэ жилийн ингээд гэрлэнүүд байгаа ахгүй юу? Тэгээд шинэ жилийн гэрэл 3хан гэрэл байгаа болохоор нэг талдаа жоохон астгүй хоёрын ингээд нэг тал тавиад амар сайн астдаг нэг нь нөгөө талтанд тавьчих. Тэгээд бусдын болохоор ингээд тавьчих гэж бодож байгаа. Гэхдээ би нөгөө түүхнийхээ бэлгнүүдийг задлаагүй болохоор шууд ингээд задлаад ингээд тавиад явъя. Энэ хөрхөн кетчуп биш. Бүгдийн бүх бамруушуудыг буудан дээр тавьчих. Тэгээд энэ болохоор манай назих би дээдлийг авнаа. Тэгээд ингээд авчи. Ингээ гой сакура байна. Би нөгөө дэлхий гэдэг шүү дээ. Дэлхий биш юм байна. Би мангартаад дэлхийгээ байсан байна. Дэлхий чи глобуснаас баг хэд дахин том штэ. Глобус шүү. Гэтэ дэлхий гэж болно л да. Жижиг дэлхий гэж болно л да. Тэгээд бүх бамруушнуудаа ингээд өрөө тавьчвал амхөөрхөн харагдах шинжтэй. Хайлав Китинаас хитгэн бамруушаа олдоод байсан. Би Хайлав Китинаас хамгийн дуртай нь өмнө Кроми байсан. Дараа нь Cinnamon болсон, дараа нь Pom Porin болсон. Одоо болохоор Хайлав Кити байгаа хгүй юу? Энд чи Хайлав Кити байхгүй мөлий хамгийн сонин. За гоё ясмэлхий. Би ясмэлхий гэж энэ мэлхий хэсэг дуртай байсан. Би бүр амар үлдээж ярьж байна. Одоо за тэрийг бити тоогоорой за. Ингээд юуцсан бамбарууш тедимединуудаа өрөө тавьчихъя. Хоёр хувцсны шкафнда юу ч хийхгүй. Ягаад гэвэл нөгөө юунд нь яагаад тэгвэл болдог байхгүй юу? Тийм болохоор энэ хувцсны шкафнда хадгалах зүйлсүүдээ хий гэж бит хоёр ингээд бадсан. Тэгээ бодсон. Тэгэхээр арай ингээд юм цуглахгүй жоохон гоё харагдана. Орчин үеэл болохоор ингээд Хайлав Китиний зүнхээ ингээд давхарлаа давхарлахгүй байна. За одоо бүгдээрээ гэрлэнүүдээ ялгацгаая. Энэ радио шиг юм энэ тавьчих. Ингээд энэ тавьчихл явах бол ингээд дээр нь биш. Энийг тавиад энийг өвлийн юмудаа аваад энэ зарим бас өвлийн юм шиг надад байгаа. Нөгөө ванильтай зарим болохоор ваниль нь ингээд цасан цагаантай болохоор цас шиг харагдаад байгаа хгүй юу? Тэгэхээр энэ гацуур нь амар тод гэрэлттэй юм байна. Тийм болохоор гацуурыг нөгөө талд ганцаар ингээд тавиад тэгэд үлдсэн хоёр гэрэлт жоохон гэрэлтгийг л юун дээр тавьчих. Хоёр захтан тавьчих. Тэгвэл арай гоё харагдах байгаа байхгүй юу? За эндээс мэдээ сонгондоо баахан шар өнгийн жимас гоё pineapple, mandarin, corn, morn эднэр жоохон надаа зарим Christmas tree санагдаад нөгөө цамин эрдэн чинь юу нэг бичлэг дээр нөгөө мандаринийг үнэртээр ингээд шинэ жилийн үнээр үнэрч чинь гэж хэлдэг шээ. Яг тэр бодогдоод мандаринийг тавьсан. Одоо энийг юм хадгалах шкафнда хийцгээе. Үгүй юу шкаф гэж ярьдаг үстэй. Би өөр яаж ярьдгийг мэдэхгүй байна. За ингээд бүх гэрлэнүүдээ бүдгийн дээр тавьчих. Бас хоёр доотлын шкафнд юм хийх байгаа. Үгүй доотлын 50%. За ингээ баг болчихж байгаа хоо. За одоо бүгдээрээ хувцас солид юм уу? Үгүй. Шууд ингээ унжчихъя. За намайг үзсэн бүх хүмүүстээ үнэхээр их баярлалаа. Дээрээс лайк болон subscribe дарахаа мартваа.